зөвхөн машин гэдэг бүр санагдана. Намайг нэг тосон байдаг гэдэг хэнтэй амин өмлөсөн аян хэлний нэгдүгээр өгсөн. Тэр болохоор нэр өгдөг дагарыг талаар. Тэгээ манай өмнөх баг ингээд 16 дагарыг талаар ярьсан болохоор тэр үлцэн хэлсэн зүйлстэй үзүүлсийг ярих гэж байна. Тэгэхээр дагавар гэдэг болохоор үгийн язгуур залгаа чин үгтэй үүрэгтэй залгаануудад харин үзэл гэдэг нь үгийн үндсэн залгаач төрөл бүрийн хэсүү хайртай загваруудтай залгаар бүтээгээд хэлдэг байгаа. За тэгээд нэр үг нь жинхэнэ нэр, тэмдэг нэр, тооны нэр, төлөөний нэр, орон цагийн нэр зэргийг ерөнхийдөө нэрлсэн иш шинжилгээний судлах хүн юм аа. За тэгээд нэр үгийн цэцэг хадаа гэх зааны талаар нэг язгуур дээр хараа нэр үгтэй дагавар авч ирнэ. Хараа олон хааны үгтэй тэгээд хамаатай болох юм уу? Тэгээд өнөө багмаар нэр өгөхтэй энэхүү дагаврын талаар ирсэн ба. Тэгээд би энийг бичсэн чинь бас үйл үгийн бүтцийг бас бичиж байгаа. Тэгээд үйл язгуур байгаа. Тэгээд үйл язгуур дээрээ үйл үг бүтээх дагавар. Тэгээд байдаг. Холбох өсгөх гэсэн. За энэ болохоор манай үгийн за тэгээд одоо холбох нөхцөлийн талаар хэлж өгнө. Надад цааш буюу ин б д ир ил гэсэн үсгээр төгссөн үгнээр я г ин ил ир гэсэн яг моолог гэсэн үсгнүүдийг хэлсэн үсгнүүдийг залгах юм бол нүүд нь холбох шиг буюу эц живийг бичдэг. Тэгээд надад цааш жиж бусад баг буюу ж ч б с д х т гэсэн нөхцөл залгах юм бол шууд залгаж бичдэг байгаа. За тэгээд гиз живэлдэг үсгнүүдийг нь хувилгаач үсэг гэж нэрдэг. Харин энэ шууд залгаж бичиж байгаа үсгнүүдийг болохоор гиз хувилгаач үсэг гэж нэрдэг байгаа. Тэгээд энэ болоод энэ x g гэж бичдэг. Харин ингээд болохоор шууд залгаж бичдэг. Тэгээд энэ хоёрыг хувилгаач үсэг гэж нэрдэг. Харин g ч b-с k болохоор 9 хувилгаач үсэг гэж нэрдэг. Тэгээд би жишээ бичиж
бичлэг байна. Үйл гэдэг нь дээр дээр дээр. Ингээд үйл нь инээр энэ дээр болохоор хитэ болоод тэгээд хитэж ирлээд мэдчихдэг байгаа. Харин одоо гисж ирэхгүй юм болохоор үйл гэдэг үгэн дээр үйлдэл гэж бичгээ дээ. Үйл гэж бичгээ нөө. Ингээд хэмээрээ бичиг. Тэгэхээр жишээ бичиж үлдээ намхаа үгээр бичвэл одоо аав гэдэг үгээр зөвхөн аав гэдэг байгаа. Энийг бичгэнээр апо